Монголчууд бид энэ жилийн үндэснийх баяр наадма тусгай дэглэмийн дагуу зохион байгуулахаар болсон. Тэгвэл үндэсний тэргүүлэгч 1919-д мэдээллийн лавлах, цаг үеийн онцгой нөхцөл байдал тохируулан үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд баяр наадмын албагдлалтай бүх төрлийн мэдээлэл шинчилж 24 цагаар хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэж байна. Та 1919-д мэдээллийн лавлахад холбогдсон баяр наадмын өдрүүдэд ажиллах аж ахуй нэгж албан байгууллага, банк худалдааны төвүүдийн хаяг байршил, цагийн хуваар, байгалийн үйлчлэлд газар байрлах амар цувлийн газрын мэдээлэл болон аялын маршрутаа 1919-д мэдээллийн лавлахаас асуух боломжтой. 1919-д мэдээллийн лавлахын баяр наадмын өдрүүдээр амралтгүй 24 цагийн турш хэрэглэгч та бүхэнд хэрэгцээт бүтвэрлийн мэдээллийг хүргэж ажиллана. За тухайлхын бол баяр наадмын өдрүүдээр ажиллах банкуудын цагийн хуваар, зах худалдааны төвүүдийн хувааруудыг, албан байгууллагын хувааруудыг хэлнэ. За тэгээ 21 аймгийн үзэсгэлэнт газар байрлах амралтын газрууд, за мөн аяллын маршрутын мэдээллийг бас давхар өгөх байгаа. Мөн та хайртай дотны хүндээ орон даяар айдууны мэдчилгээ хийхийг хүсвэл 1919-50 руу залгах болон 15-19-50 дугаарт мессеж бичснээр таны зар мэдчилгээ ETV болон масс телевизээр баяр наадмын өдрүүдэд цацагдах болно. Түүнчлэн наадамч олон та бүхэн 1919-50 авлахын Facebook page хуудасаар дамжуулан баяр наадмын нээлт, үндэсний бүх юм барилдаан, хурдан морь сүрийн харваг, аялж зугаалж явахтаа үзэх боломжтой. Тус авлахын хамт олон баяр наадмын өдрүүдэд 24 цагаар ажиллах тул хэрэглэгч та Монгол орны хаанаас ч хизээж 1919-50 мэдээллийн лавлахад холбогдсон өөрт хэрэгцээт бүх төрлийн мэдээллээ асуугаарай. Холбогдсон баярлалаа. Та сайхан надаарай. Холбогдсон баярлалаа. Та сайхан надаарай.